За, hi guys, тэгээ шинэхэн бичлэгтээ тавтай морил. За, өнөөдөр за нэг найзтайгаа Alice дарах гэж байна. Тэгээд за тэгээд олон юм ярилтгүй бичлэг эхэлцгээе. За, тэгээд хүсвэл манай найзын YouTube сувгийг дагаарай. За, тэгээд би энд гаргачихъя. За. Warm up бол нэг иймэрхүү эхэлж байна. За. Эхний раунд. За, USB-гээр үзчих үү. Рекорд хийх үү яах вэ? Рекорд хийх үү яах вэ? Өөрөө мэдээ. За. Үу, энэ ямар амар хэцүү байна. Йоо, гайхлаа шүү. Хүүх, пинг бүр 189 89 190 хүрээд байх юм. За, пинг бол нэлээн гацж байна. Үу, 200-аар авчихсан шүү. За. Асуудалгүй л байх гэж бодож байна. Үу юу. Ваа, гоё гацж шүү. За. Пинг хэдийгээр гацчихсан ч гэсэн тоглолт бол гоё үргэлжилж байна. Ойрдоо ранкууд маань аймар унаж байгаа. Оо. Мейт оруулсангүй. Яа. Мэдсэн маа тэнд байгааг нь. За. Барт тэр гараад ирсэн дээ. Пиклж байна. За, энд баг хүлээж ийн удаа л гэж бодож. Флаш идсэн. За. За, пингийн асуудал бол аймар их байх шиг байна. За. Апарт дээр л нуугдаад байна да.. Өө ой. За, ping бол жоохон тиймэрхүү байна. Тэрнээс бол бусдаар бол асуудал алга аа. Нэр хараадсан чи адилхан утгатай юм шүү дээ. Энэ combo бол надад аймар таалагдсан. Combo бол нэлээд гоё байсан. Бараг араар ороод ирсэн шүү. За, мэдэх юм алга. Оо, галзуу галзуу. За, нэг буусан шүү. Яа яа. За. Раундын харьцаа бол 5-2. За, ping асуудалтай байна л гэж шүү. За, camp лаад байна даа. Яа яа, яг үхэж шүү. Үу ээ. За, сая бол яалч ping байлаа. Ping бол аймар удаан байсан. За, бараг хүлээцтэй хандсан дээр юм шүү дээ. За, гоё байна. За, хаанаас орж ирэх нь бол тодорхойгүй байна. Оо за, оо гоё. Маш гоё буудлаа. За. Харьцангуй дажгүй шүү бас. Гүйлээ гинэ. За, шууд бүшлээд авахар шийдсэн юм шиг байна. За. За, сүүлийн раунд. Сүүлийн раунд бол авчих байхаа. Асуудалгүй байх. Smoke. А, boost явж байна. Яа яа яа. Өө, галзуу галзуу one shot ил. За, өнөөдрийн Алис дарлалт нэг иймэрхүү байлаа. За, тэгээд. Бас ямар бичлэг хийлгэмээр байгаа коммент хэсэгт бичээрэй, guys. За, тэгээд бас нэг зүйлийг хэлэхэд хэдүүлээ 1K sub за мянгуулаа болсон байгаа. За, тэгээд энэ бол маш том мэдээ. Та нартаа маш их баярлж байгаа шүү гэдгээ дахин дахин хэлмээр байна. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай, guys.